Сайн байцгаана уу? Мандухай байна. За, өнөөдрийн бичлэгээрээ дахиад нэг юм идэж үзээд тэгээд үнэлгээ өгнө. Энэ аягүй бүр сонирхолтой, бүр гэнэтийн бичлэг болчлоо. Сая гэрийнхээ нэг ойролцоо СИВ-д явчихсан чинь яараа. Юу болсныг хар даа. Аймар удаан ер нь нэг хүмүүсийн идэж үнэлгээ өгж байгаа, сэтгэгдлээ хэлж байгаа бичлэгийг харсан. Тэгээд би бүр сая дэлгүүрт хараад ваа, шууд авъя авъя гэх. Тэгээ авчлаа. Одоо бүгдээрээ амталж үзцгээе. Энэ болохоор манготой торт юм байна. Ийм хоёр төрөл юм байна. Яа. Аймар царайлаг юм аа. Ойрд бүр аягүй царайлаг юмнууд олох гэдэг чинь. Нөгөөх нь уг нь ингээд задалдаг юм ингээд байна. Энд нь болохоор үсрээ явчлаа. Яараа. Йоо, бүр зовлоо шүү. Юм хөөрхөн юм бэ. Амсцгаая. Энэ бараг нөө яг би уг нь бүр ингээ гаднахыг аймар шаржигнаад ингээ бутаржаад дуугарах юм болов уу гэж бодсон чинь ерөөс тэгсэнгүү. Тэгээд амт нь сонин л. Энийн оронд ер нь Монголын бамбарыг нэг манготой байдаг шүү дээ. Тэр бараг ер нь тэрнтэй аймар төстэй юм байна. Угаасаа амт нь. Тэгээд тэрийг ер нь гүйцэхгүй юм байна уу? Яг аймар гоё ийм царайлагаараа гоё сурталчилгаа хийчихэж байгаа байхгүй юу? Гаднах нь бол цагаан шоколад юм шиг юм. Тэгээ доторх нь ер нь бол дажгүй амттай юм байна. 10-аас идээд дуус хазаад амтаа ингэ дуусчихангуут аманд амтагдаж ингэ үлдээд дахиад хазмаар ингээд мэдрэмж төрүүлдэг юм ээ. 10-аас царайны хувьд гэх юм бол 10-аас 10. Амтны хувьд байдгэл манготой зарим их шиг амтагдчих. Нэг 10-аас 7.5. Одоо энэ тортыг нь амсаж үзье. Энэ нь яа гоё ясаа. Тэгэхээр хүн хүний амтлах мэдрэхүй өөр болохоор бас таалагдах хүмүүс нь таалагдчих магадгүй хаа. Надад бол жоохон байдаг л амт шиг санагдлаа. Царайлаг юм аа. Юм хөөрхөн юм бэ. Ингээд идэх лөө. Харин гоё юм шиг юм. Ял тоор л амтагдаж байна дөө. Ямар гэмээр юм бэ? Миний хувьд ер нь гэхдээ ийм тоортой нь илүү гоё санагдлаа. Дөнгөж ингээд амсангуут нэг тийм ямар гэдгийг нь хэлж мэдэхгүй. Нэг тийм яг гоё төхөрсөн часхий амттай. Тоортой нь 10-аас 8.5 оноо өглөө. Ер нь бол аль аль нь байдаг л амт байна. Яг нэг удаадаа сонирхоод идэхэд бол зүгээр юм байна. Дахиж бол нэг тийм авахыг хүсэхээр тийм амт бол биш байна. Аа тэгээд бүр аймар нүг хитэн ялуун тийм заримгуудыг бодвол сахар харьцангуй бага юм шиг амтагдлаа. Гэхдээ энэ чиний болохлээрээ бичигдсэн нь сахар нь энэ зайрмагныхаа 10%-ийг эзэлдэг юм байна. Нийт 75 г заримагны 5 г нь сахар юм байна. Тэгэхээр ер нь дажгүйдээ орчих юм уу? Тийм, ер нь бол сахар харьцангуй бага санагдлаа. Тэгээ та хэд яг энэ нөгөө нэг миний орсон CU-д сая азар байж таарв уу, эсвэл дөнгөж оруулж ирдэг болж байгаа юу мэдэхгүй байна. Бүх CU-д бас байгаа эсэхийг мэдэхгүй байна. Гэхдээ та хэд CU рүү нэг ороод үзвэл байж магадгүй юм биш үү. За. Энэ хүртэл үзсэн бол баярлалаа. Лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай..